Би одоо цуваа холболтыг хөгжүүлж байна. Чита хоёр ширхэг ультравиолет батарей, хоёр батарей. Тэгээд дамжуулагч утас. Одоо холбож үзье. Цуваа холбогдсон үед чита маань маш бүдэг авч байна. Яагаад гэвэл цуваа холбогдсон үед. Цуваа холбогдсон үед хэлхээ ингэж зурагдана. Энэ нь читэн, энэ хоёр нь читэн, энэ нь батарей.